Ер нь бол манай Монголын одоо эрдэмтэн мэрэгдэд энэ бүдний шашны дэмждэг судалдаг улс эрдэмтэн зөндөө байна. Хамгийн сүүлийн жишээгээ 70 багш нэг ажиллахаа тэр нэг бүд Квантвицгийн намсраа гэдэг нэг хүн одоо энэ манай Квантвицэг одоо маш нарийн Квантвиц гэдэг нь миний ойлгосноор бол одоо ерөөсөл одоо их нарийн манай хоосон чанартай харьцангуй өнтөртэй л их төстэй юм шиг юм байлээ. Би сайн мэдгийш. Энэнтэй хин мөн Эйнштейний ярьдаг зүйл ихч ярьдаг. Тэгээ бурхны шашин хамгийн шинжлэх ухаанч хамгийн өндөр түвшний одоо хөгжснээр бол одоо хүний оюун санаанд бол хамгийн өндөр түвшний шашин юм аа. Элитэд шашин юм аа. Зүгээр нэг мохор сэсэг бүсдэд юм. Түүнээс гадна тэр нэг арга засал, ном засал гэх тэр тарин ном гэдэг дүүдрүүн сая хэллээ шүү дээ. Гурван төлөв дэрш. Маш их нарийн сэтгэлд нөлөөлөө, дараа нь нарийн сэтгэлдээ нөлөөлөө, сайн нэр эргээр нөлөөлөө. Тэгээд дараа нь бүгдийн битгэр өвчин зовлон амьрал хөөст бүгдийнх дэлгэрэх, нас баян уурцах, хүмүн хийгээд ид байлыг эрхэн турах, хорлол хүмүүлийг амьрлуулах, буцаах гих мэтлэнгийн одоо ийм дөрвөн үйлсэргүүтээ үйлсүүдийг бүтээж болдог нь батлагдсан болоод 4-500 жил монголчууд сүлийн үедээ шүтэж иржээ. Одоо сүүлийн үед шинжлэх ухааны эрдэмтэд ч гэсэн астроном тэр одоо миний таньдаг математикийн эрдэмтэд тэр их сонирх болсон байл. Маш их сонирх болсон. Энд танаа энэ юмтай юм байна гэдэг. Тэгээ энийг л одоо тэгээ нэг нарийн ширийн судлал бас цаана их юм гарах шиг мэн лээ л дээ. Ялангуяа зурхаан ухааны үед монголчууд өөрийн зурхаатай, өөрийн газар нутгатаа таарсан зурхаантай, өөрийн соёл, өөрийн урлагийн ухаантай монголчууд өөрийн гэсэн мөсөн харагдах өвөрмц байдалтай манай энэ бурхны шашин бол бид нэр энэ шашин энэ их том шашин эрдэнэ гэдэг чинь одоо хөлөг гуурс төлөг шүү дээ. Энийг бид нар өнөөдөр өнө хөлөгөн дээр мартаад унаад зорсон зорилдод чөлөөтэй хөрөх явах байтал тэргээ чадахгүй л юм л та. Тэгээ энэ нь бол их харамсалтай их өөртөө байгаа юмгаа бид нар өнөөдөр үйл ашиглаад сүлийн үед одоо нийгэм манай энэ хөгжтэй залуучууд энэ төр бол арахгүй штэ мэдхгүй байна. Хүн мэдхгүй юмныхаа дайсан байдаг. Тэгэл одоо их эсрэг хандлага их чиг хандлагууд их гарсан байна. Их муучлах болсон байна. Тэгээ тэр нь хэний буруу? Бидний буруу байхгүй. Бидний одоо энэ шашин гэдэг нэг төлөөлж байгаа мань мити нэг энэ өгөрсөн хөтлсөн нэг юм мити унсодын буруу штэ. Яг нарийн тавал. Юу ч хийгээг 30 жил бид нэтэр. Юу ч хийгээг. Яг хийсэн байх л да. Гэтэл ийм мэт юм дээр бид нэтэр алдчихад. Ирээдүйн үе маань яах юм? Хүмүүжил. Одоо үзэл онл. Тэгээд Ахмад өвөг дээдсийг хөндлөх, төвх соёлоо судлах, дээдлэх, үндэснийхээ бахархал болгох. Өмнө нэг нь шашин соёл. Үндэсний тусгаар тогтнол, аюулгүй байдал, оюун санааны эв нэгдэл, үндэсний хоорондын ижилсэл дээр энэ бурхны шашин бол маш эерэг нөлөөтэй их үүрэгтэй юм шүү. Папастай хүнээр зуучлал дуулцлаа. Өнгөрдөг 12 сард. Яагаад папартай уулзах болсон бэ гэвэл далаа багш нь альдгийн уу юу юм. Ер нь энэ донд ингээ гадны шашнуудын одоо энэ христ системтэй бид нар бол хүн төрөлхтний сайн сайхны төлөө хүний хүмүүнлэг эндрэнгүй байдлаар хамтарч ажиллах анд нөхдөчүүд ээ. Бид нар хоорондоо бие нэг одоо ингээ үгүйсгэхэд байх шаардлагагүй. Нэг ижил нийгэмд хөлөөж өсөрч юм ярилццгаая гэдэг олон шашин тунгууд уулзахлаараа тэгдэг. Маргалдах зүйл юм биш. Хүлээнж өсөж шин надаа ярилцъя. Харилцсан бивээс судалж суралцъя. Энэ Иесус болон энэ одоо Христ шашинтангууд шүтлэгтэнгүүд яадгөө гэхэлэр дэлхийн хэмжээг хамарсан тийм үүтэй сүлжээтэй юм аа. Маркетинг менежмент сүсгэнтэй ажиллах тал дээрээ илүү байна биднес. Харин биднес тэрнээс суралцах хэрэгтэй. Харин тэд биднес юу суралцахыг бол гүн ухааны философи, онл эндээс бас суралцвал бас болно аа. Энэ дээр бодож таа. Гэсэн 2-3 удаагийн тийм альдрыг би сонсож ирсэн. Тэгээд бампертай уулзах гол шалтгаан бампер бол одоо манай Монголын одоо их том нийтлэлч.
мэдлийг мэдээллийн сан сайтай тэгээ нарчлын одоо нэг анхны хүмүүсийн нэг тэгээ тэр олон түүх соёлын юмар бичдэг маань нийтл бичдэг тэн дээр нь мөнгөн чин байдаг санаа нийлэхгүй чин байдаг гэхдээ нуулц юм өөрснийхөө байр байдлыг харъя гэж удаад уулц тэгээ дуулзаад чи яах гис ингэвэл би энэ Ром Ватикан энэ Иесийн гадны шашнуудын энэ сүсэнтэгтэй ажиллах бүтэц зохион байгуулалт хууль дүрэм манайх одоо хууль дүрэм байхгүй дутагдaltaй энэ талаар ямар мэдээлэл байх вэ байгаа вэ энийг яанаас олж үзэж болох вэ гэсэн маягаар л асуусан л та тэгээ Бабр надад энийг хэлж өгөөгүй юу хэлсэнгүй бурхан багшиг арай л муулсангүй баг муулсан баха зонхоо богд тэгээ тэр өндөр богдуд манай Монголын шашны гэрээс хамгийн муу муухай хамгийн атгийн сิจгийн юм л гэж ярьсан. За би тэгээ нэг залуу байсан бол босоод ноцолдмаар байлаа да. Одоо яах вэ? Зарим нь өмнө чим шиг санагдаад байсан. Та нарын өнөөдөр шашныг барьж байгаа байдлууд нь аймха, донго, үхэнц, бохор, заван, мэдлэггүй, бүдүүлэг энэ төр гэл. За зарим тал дараа тийж харагдчихлаа баг. Тэгээ зохион байгуулалтгүй. Тэгээд өөрөө үйлчлээд. Ерөөсөө амнаас нь цагаан юм нэг ч унаагүй. За тэгээд ястал шүд зугаалт исчээлээ. Өмөрөө тэрэлдэхмээр л байлаа. Чи өнөөдөр Монголын бурхны шашныг ингэж яхи ингэж босоод одоо анцаас юм л багалзуураас нь зугаалмаар бол байлаа л да тэгээд. Үний юм зарим юм үний юм чи яах. Өнөөдөр юм байж байгаа байдал энэ. Тэгээ бодлоо. Гэхдээ үний шүү дээ. Бидний энэ арчаагүй ийм хачин байгаа ийм байдал нь одоо ямар юм бэ бид нар үнэн шүү дээ байгаа л үнэн юм байна тэгээ гомдлоо маш их гомдлоо өөртөө их харамсал төрсөн энэ 30 жил бид нар юу хийсэн бэ гэж бодлоо тэгээ хамгийн сүүлд нэг хэн даагаан бол бадан дэмдэн хоёр байсан санаа зовсон юм яасын гоо чи наад хүн дээр нэг уулзахад ирж нэг зөвлөгөө өгөөд явуулаачтай гэсэн тэгсэн баабар тэгжэн л эмчилгээгөө танах сүнссэн сүрсэн ямар ч имжлэггүй хай тэгээ тэгэл гарсан тийм тэгж ярьдаг шүү баа тэгэл яваад гарцсан тэгээ офиснес өөрөөр тэгээ тэр юм дээр над их химжилсэн тэгээ үнэн юм байна зарим тал дээр үнэн л өнөөдөр бид нэр гандан тэгчлэн хийд мань өөрийн дүрмгүй байна санхүүгийн тайлан сонгуул байхгүй байна хурлаа хийдгүй юм байна энэ 30 жил хідэн удаа хорлцсон байна 3 4 гэсэн үг юу Тэгээ нэг хорт хийсэн улсуудаа тагнуулын байгууллагын хүмүүсийг хажуудаа суулгаж байгаа шаардсан улсуудын эсрэг талд суулгаж байгаа хамгаалаад өөрөх нь та нар ингэж ярьж болохгүй нөгөөдлийн дарамтл болоод тагнуулын байгууллагууд дээр нэг нэгээр наваачид дарамтлаа тарааж исэн байна. Тэр нь одоогоос бүр үнэн баримттай тодорч байна. Тэгээ нэг Монголын бурхан шашинтны төвийн дүрм гэж байхгүй байна. Төвнөд маань байхгүй байна. Төвийн дүрм чалга төв маань чалга байна. Зөв төв гэсэн нэрийг дээр л өнөөдөр хитгэн хүмүүс хондгийн хитгэн хүмүүс map map-ийн сүлжээгээр өнөөдөр 30 жил болчихжээ. Ерэн дөрөн онд байгуулсан төрсөн хайрцагны хууль байдаг. Тэр хууль өнөөдөр үүргөө гүүц чадхаа байчжээ. Чуулган хийн юм уу? Байгуулга шашны байгуулгад сонгуул дотоод дүрм журмаа батлна. Лам ажилчд яхан хурлаар одоо тэрийг сонгодог байх. Хан бодирдлага хугацаатай сонгох гэдэг нь жагирийн бичгээр нь хүртэл байгаа юм гүн дээр биелүүлээгүй юм болцсон байна уу? Юу төв? Төв гэдэг нь олон сүм хийдэдийн нийтлэл байх хэрэгтэй шүү дээ. Тэр маань ч бүр хөгөөж ирсэн. Гандан мөн өөр юм. Энэ хүн энэ 30 их шалтгаан ерөөсөө цаг хугацааны ингээ алсаас харж яхад ганцхан юм байна. Чөөж юм цам өнөөдөр өөрийнхөө суудлыг хамгаалахын тулд энэ дүрм журмыг өрөөсө гандан хувийн хийдмийн ихтэй хитгэн хүмүүс өөрийнхөө дураараа дөрөгдөг дунд чимгээрэ жирэгдэг ийм газар болгочих. Ийм газар болгоцсон байна. Яг мапын цахан байгаалтай хитгэн хүний санхүүгийн тайлан зорцоололт юу ч байхгүй. А тэр дүрм мөрөөч одон энэ дэр байгуулгын гэрчлэгийн олгодыг иргэдийн төлөөшөлтөнд хорлон өнөөдөр
нэг утастаал манай тэр мэг сонссон шүү. Сая одоо ингээд төрөө жилийн одоо 12 сарын хэдэн дэг нүм. Энэ тэр мэг тавьчаараа ихлэ заа гээл тавьчихэд. А биднийг болохоор өөр ханддаг. Тэгээ энэ хүн бол тэгээ нэг улс төр бизнес бүгэл бах бах хүмүүстэй холцсон. Нөгөөдөл нь ганц одоо манай чаажин цам гэдэг одоо шүтчихсэн. А яг юм дээр шал өөр байдаг юм байна гэдэг нь одоо ойлгоогүй байна энэ. Ойлгоогүй байна. Энэс маш их хорь хохрол учирчээ. Үнэн шашны асуудал ингэхлээр өнөөдөр Монголын бурхны шашин гэдэг бол Монголын нийт ард түмний оюун санааны сая миний хэлдгээр ингээд ив нэгдлийн баталгаа болж явах систем маань өнөөдөр одоо тэгээд сүрч байна. Сүнэж байна. 94 онд сая гандынгийн нэг лам лайв хийж 94 онд 300 хүнээс 30 хүний шилж авдаг байсан бол одоо 30 хүн ч болоо сүрлийн үед 5-600 лам нар одоо ингээд ламаа болоод гарч байна. Бидний ирээдүйн лам залгамжлах хөнгөө боллоо гэж байна. Үнэн үнэн ганц ганд биш нийтдээ яриа юм болж байна. Ирээдүйн үеийг юм хүлгүү болохоор бид нар яах вэ? Энэ Монголын бурхны шашин юу болох вэ? Эний орон зай дээр хэн эзлэх вэ? Харин шашны л одоо байр суурь эзлэнэ. Яг солонгос шиг. Өмнө солонгос яг ийм байдлаар орсон гин лээ. Энийг надад нэлээ нэр бүх хүн их нөлөөлтэй шашны их том зөвтгөлтэй хүн надад ярьсан. Солонгост. Иесусийн одоо харин шашныхан солонгосыг эзлээд одоо юу юу яасан тэр нь хэдийлээ сахлаа сахаа зүгээр суугаад яал гэж гисэн гэлээ нэг өгөн лам. Манай чааж юмсэг юмс. Тэгээд залуучууд нь бүр аргаа бараад нөгөө ламыгаа арай хэрмийн гашаадаг болж утсан гэлүүгүй лөө. Арайшгүй лөөд. Тэгээд орж ир хогоо шүрдээ тэгээ ажилла эхлүүлж гисэн. Одоо 80-аас илүү хувь нь Иесусийн шашинт. Солонгос бол Азийн орн, өнөөдөр бүдний шашин цөөнх болсон. Алан хас. Яг ийм хувьд ирээдүйд бидний хүлээж чинь. Ийм хор хохирол одоо яг бидэнд одоо тулгарх гэдэг. Энд дэр дуугаа суугаад байх одоо тийм мэрх, дуугаа суугаад байх тийм мэтгэл юмшил, дуугаа чимээгүй байж их амиа хохолоод биел чимээгүй бай гэдгийг хэн ч чадна. Ингээд сууж явах тийм лам гэдэг нэг дээл юмсдаг тийм хүмүүсийн сэтгэл байхгүй байна. Болохгүй байна. Эхлээд дөрөнтэй жоромтой болох хэрэгтэй. Дөрөн жором гандангаасаа эхэл. Байгуулгаас. Сонголтой хугацаатай удирдлага сонгодог болох хэрэгтэй. Тэнд удирдлага ирүүлчих хэрэгтэй, залуучих хэрэгтэй. Шинэ сэтгэх хэрэгтэй болж байна. Дараа нь төвөө байгуул. Төвөө байгуулахын тулд чуулган хийх хэрэгтэй. Чуулганараа бүтэц зохион байгуулалт бодлого хуулиа батал. Тэгээ ажилдаа ор. Судалгаанаас эхлээд ажилдаа ор. Өнөөдөр энэ сүсгтнээс эхлээд манай сүсгт олон хідэн хувь нь биднийг дэмжиж байна гэдгээс тэгээ тэн дээрс одоо хол дундын ойрын хитэн төлөвлөлтүүд гарах хэрэгтэй. Төлөвлөгөөнд гих мэтлэнгэр. Энийг мэрэгжлийн хүмүүсээс нь мэрэгжлийн сайхан Монгол залуучуудаас ажиллал цалин зүйтэй хангалттай өг. Өдөр тутмын ажлын аппараттай болох хэрэгтэй. Ганцхан цааш эмчийг хараад одоо ингээ бүгдээрээ ингээ сүнэд явах бит. Сүнж шít. Ийм ажиллас ихлэ. Эний тул бид нэр хуйлтай бол өдөрөнтэй бол энэ хуйл бас юмдыг шалгаач ээ. Цэгцлээч ээ. Энэ хуйл дэрмийн тал зөндөө ярьсан тийм ээ. Өмнө энийг цэгцлээч ээ. Төр засаг мэн та нар юу бодож суугаад байгаа юм бэ? Нилээ хэдэн удаа тэнцэж ярьж байсан. Дохой бүрдэн дарагдаж байсан. Асуудлын өөртөөш нь мушгуулж байсан, дугуй болж байсан. Зарим нь ч одоо замаасаа буцаж байсан. Зарим нь залхасан. Ийм нүд. Энэ 30 жилийн хугацаанд зүгээр байгаагүй. Ялангуяа миний би 1996 оноос эхлээл энэ асуудлаар сонин хэвлэл бишгүүнийг ярьсан. Чуулганыг бишгүй шаардсан. Тэгэхээр чуулган бол сонгуультай учраас энэ хүн хойш нь тавьж идэв. Байнга өгөө. А тэр хууль дүрмээр мие гомбын инх болд гэдэг хүн бол миний шав юм аа антер гэж ярьдаг юм шттэ. Өөрө дандаа тэгж ярьд. А сахиргааны хэргийн шүүх тэр сүм хийдүүд гэдэг үгийг 2016-д 17-нд авахулсан байсан. Мие гомбын инх болдын дараа байх үед нь авахулсан байсан. Сүм хийдүүд гих мэтлэнгэр. Ямар л одоо энэ сонгуультай байна, хууль дүрмтэй байна бүгдийг ингэж даруулж авахулж ахлаар гандан дэгчлэн хийд болон босод хийдүүд чинь хөгжихэ байсан. Хөлгөө газар хулгач дээрэмчингүүд л олширт юм байна.
Бохир газар ялаа зам үүрлдэг биз дээ. Биса зам энэ төр. Яг л тиймтэй адилхан. Хууль гэдэг юмар бид нар хуулийн хүрээнд л амьдрахаас биш хууль бус юмар одоо яах вэ дээ. Тэгэхээр энэ хуулиуд явахгүй нь шинэ хуулиуд. Энэ хуулийг нь баталж өгөх ёстой одоо манай их урлын гишүүд. Одоо энэ хууль зүйн яам бид юм уу? Эдгэр нь одоо ажиллаа хийгээд байх хэрэгтэй юм шүү дээ.